За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн эмдийг хүргэе. Сонсдог Гэрэл подкастын 4 дахь дугаар хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр надтай хамт маш чухал хэрхэн нандин хүн хамтдаа энэ подкастыг хийхээр бэлэн болсон байна. Тэгээд ямар ч сан хамтдаа оролцож байгаа хүнээ та бүхэндээ танилцуулъя. За энэ хүн болохоор Л.Оюун-Эрдэнэ гэдэг бүсгүй байна. За тэгээд Улаанбаатар YWAM-д стаффаар үйлчилж байсан. За гэр бүл сэтгэл судлалын чиглэлээр олон жил суралцсан, одоо хүртэл бас суралцж байгаа. За ийм бүсгүй байна. Тэгээд өнөөдөр миний урилгыг хүлээн аваад ирсэнд баярлалаа. Тэгээд өөрийгөө бас товчхон танилцуулж өгөхгүй. За сайн байцгаана уу? Л.Оюун-Эрдэнэ биш Л.Оюун. Л.Оюун Тэгээд YWAM-д ямар ч гэсэн 3 жил үйлчилж байгаа. Одоо болохоор сэтгэлзүйн чиглэлээр магистр сураад ямар ч гэсэн төгсөж байна. Тэгээд одоо нэг диплома хамгаалаад энэ семестр ер нь төгснөө. Тэгээд одоо ямар ч гэсэн сэтгэлзүйгээр сурж байгаа. Тэгээд тийм болохоор өсвөрийн болвол яг наривчсан сэтгэлзүй биш, сэтгэлзүй гэр бүл чиглэлээр илүү наривчлаад ингээд сурж байгаа. Би нөгөө оюуныг дандаа нөгөө оюунаа гэж дуудсаар байгаад овгийг нь юусоо сайн мэдгүй. За уучлаарай. За тэгээ өнөөдөр бид хоёр ямар сэдвийн дагуу ярилцах гэж байгаа вэ гэхлээр өсвөр насны сэтгэлзүйн онцлог гэдэг сэдвийн дагуу ярилцах гэж байгаа. За энэ сэдв маш их сонирхол татсан. Гэхдээ бас нэг бодож байгаа зүйл нь өсвөрийн нэг тооц сонсох болов уу гэсэн тийм бодол бас байгаа. Тэгээ яг энэ сэдвийн дагуу ингээ ярилцах гад бэлдэж байгаад оюуныгаа өвдөж бэлдсэн, миний өвдөж гэсэн бэлдсэн. Миний хувьд нэг мэдсэн зүйл нь юу вэ гэхлээр яг өсвөрийнх нь тандаад өөрсдийнх нь тухай ярихаар ер нь тооц сонсохгүй юм шиг тийм мэдрэмж ер нь төрсэн. Тэгээд сая ч гэсэн оюунатай ярилцж байгаад бас нэг тиймэрхүү зүйлүүдийг ярилцсан. Гэхдээ ямар ч гэсэн бид хоёр өсвөр насны сэтгэл зүйн онцлог юу вэ гэдэг тухай өнөөдөр чадах чинээгээрээ өсвөрийнхөндөө залуучуудаа бас магадгүй энэ подкастыг сонсож байгаа хүн болгонд тодорхой хэмжээний мэдлэг өгөх гэж зорих болно. Тэгээд ярилцлага эхлэе те. Харин ер нь гэхдээ нөгөө нэг сонирхгүй байгаа юм шиг боловч хүмүүс бас ер нь уулзаад үзэх юм бол сонирхдаг юм байна одоо. Ер нь л ингээ байнга сонирхоод идэг. Яг тэгэхээр тэр нөгөө нэг мэдрэмж сэтгэл хөдлөл гэдэг зүйл чинь яг өсвөрийн насны хүүхдүүдийн хувьд айгүй өндөр байгаа даахгүй. Тэр төрж байгаа мэдрэмж ингээ хүчтэй бөгөөд өндөр байгаа болохоор ер нь амар сонирхож байгаа. Гэхдээ нэг айдас нь болохоор хинч намайг сонсохгүй ч гэдэг юм те хинч миний энэ үгийг сонсохгүй ойлгохгүй гэсэн ингээд ийм ойлголт ингээд аль хэдийн хүмүүсээс өгөгдсөн ч юм уу тийм байгаа болохоор хүүхдүүд ерөнхийдөө сонсохгүй байгаа юм шиг байгаа боловч цаад хүсэл нь энийг мэдмээр байгаа. Ингээ надад төрөөд нь штэ тий би одоо энийг цаашлуулад одоо би яах ёстой юм бэ? Би тэгвэл ямар үйлдэл гаргах ёстой юм бэ? Энэ нь ямар мэдрэмж юм бэ гэх. Тэгэхээр сонирхож байгаа юм шиг бас нөгөө талаар санагдсан. Тийм бах. Миний нөгөө ярих гээд байгаа өнцг нь юу вэ гэхлээр нөгөө нэг өсвөрийнхэн ч нөгөө дандаа нөгөө багш нараас аав ээжээсээ ингээ сонсдог штэ. Тэгэх юм бол яг нөгөө нэг өсвөрийнхнийг яг ойлгох сэтгэл зүгээс илүүгээр нөгөө заах гэдэг тийм сэтгэл зүгээр хүмүүс хандаад ярьдаг учраас ерөөсөө яриа сонсохыг хүсдэггүй юм шиг санагдсан байхгүй. Тийм учраас яг энэ өнцгөөс нь би ярьсан. Түүнээс манай өсвөрийнхэн өдрөө маш их мэдхийг хүсэж байгаа юм. Тэгээ би бас өсвөрийн пэйж хуудсан дээр ингээ санал асуулга явуулсан л та. Тэрэн дээр за өсвөр насны сэтгэл зүйн онцлогийн тухай хэрэг мэдхийг хүсэж байна. Та нарт ямар асуултууд байна гэсэн чинь айгүй их олон комментүүдтэй. Тэгээ доороос нь би яг ингээд одоо яах вэ гэсэн маш олон асуултууд байсан. За тийм болохоор яг тэр талаас нь болвол манай өсвөрийнхэн маш сайн сонсноо гэж найдаж байна. За тэгээд хоёлаа хамгийн эхнийхээ асуултанд оръё. За мэдээ сэтгэл зүйн талаар сурж байгаа хүнтэй ярилцж байгаа учраас бидэрт маш тодорхой бас бидний мэдэх ёстой зүйлүүдийг хэлж өгнө гэж найдаж байгаа. За тэгээд өсвөр насны сэтгэл зүйн онцлогийн тухай хамтдаа ярих эхлэв. Тийм ямар ч гэсэн нөгөө би сэтгэл зүйгээр сураад ингээд ерөөсөө удааг байгаа учраас одоо яг ийм тийм гэдэг өнцгөөс хэлхээс илүүтэйгээр одоо яг өөрийнхөө сурсан хэмжээнд л ингээд бас тодорхой хэмжээнд ингээд мэдлэг өгөхийг хүсэж байгаа шүү. Тэгэхээр бас ингээ ойлгож сонсож аваарэ. Тэгээд ямар ч гэсэн нөгөө нэг хүний одоо ингээд наснуудын онцлог байгаа шүү дээ тий. Одоо баг нэраа гэдэг баг настай өсвөр настай эсвэл яг одоо яг насан турш байгаа нас ч юм уу тий. Ингээ нас бүрийн ингээ онцлог байгаа. Тэгэхээр энийг бас ингээ манайхан бүгдээр амар сайн ойлгоод тэр дундаа ингээ өсвөрийн нас гэдэг зүйл бол яг энэ наснуудын ингээ онцлогоос аваад үзэх юм бол өсвөрийн нас гэдэг бол хамгийн яг нөгөө мэдрэмж гэдэг зүйл, сэтгэл хөдлөл гэдэг зүйл ингээ хамгийн өндөр хөгжиж байгаа. Тархины хүний тархийг ч гэсэн ингээ судлаад үзсэн тийм ингээ хамгийн өндөр
хөгжиж байгаа. Яг ингээ бүр нөгөө нэг бүрлдэж эхэлж байгаа, төрж эхэлж байгаа гэдэг тийм нас ингээ байгаад байна л та. Тэгэхээр за уучлаарай төр яригч таслая. За би чамайг ярьж байгаа явцад ингээд яг мэдмээр байгаа зүйлээ асууж магадгүй шүү. Тэгэх юм бол чи надад хариулж өгье за. За тэгээ яриаг уучлаарай. Тэгээд сая түрүү асуусан шүү дээ. Сэтгэлзүй мэдрэмж гэж зүйл юу байна гэдэг. Өсвөр насны бай эсвэл ер нь бусад өөр насны хүмүүс ч гэсэн одоо мэдрэмж гэдэг сэтгэл хөдлөл гэдэг зүйлийг болохоор сайн муу гэж ингээ ялгаж ойлгоод байна л да. Одоо ингээ одоо уурах юм бол энэ муу мэдрэмжтэй. Баярлах юм бол энэ сайн мэдрэмжтэй. Ингэж ингээд ойлгоод байна л да. Гэхдээ хүнд энэ мэдрэмж гэдэг зүйл нь болохоор сайн муу гэж юусоо тийм ялгаа байхгүй. Зүгээр мэдрэмж гэдэг бол зүгээр л бидний хүн төрөлхтний төрөлхийн зүйл байгаа байхгүй. Чөлөөтэй одоо энэ ингээ цаанаасаа гарч иж энэ ирүүл гэсэн. Энэ уурлах мэдрэмжтэй ингээд энэ гомдлох мэдрэмж үзээ хадах бүр цаашлаад тэ эсвэл бүр баярлан хөөрөх жаргах юу гэдэг энэ бүх мэдрэмжүүд чинь бүгдээрээ зүгээр юу гэхлээр төрөлхийн байнга одоо ингээ хүмүүст байх хэрэгтэй зүйл байхгүй. Угаасаа л бүх хүмүүст байх хэрэгтэй. Энд ч одоо илэрчиж л энэ хүн ирүүлэн гэсэн үг байхгүй. Юурээсөө энэ дэлхий дээр ууралдаггүй хүн гэж байхгүй шүү дээ. Тэ үзээ хаддаггүй хүн гэж байхгүй. Тэ харин юуг ялгах хэрэгтэй гэхлээр мэдрэмж сэтгэл хөдлөл тэгээд энэний гараад байгаа үр дүн энэ хоёрыг л хүмүүс амарсаа ялгаж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр юу гэхлээр мэдрэмж сэтгэл хөдлөлт болохоор сайн муу гэж зүйл байхгүй. Тэгээд энэ нь болохоор ингээд амархнаар би ингээд жишээ авах юм бол одоо Монгол хэмэл жирлийн 4 үйлрэлтэй шүү дээ. Яг энэтэй адилхан гэж. Одоо хавар 100 намар өвөл хавар 100 намар өвөл ингээл энэ ингээл ээлжтэй явж шүү дээ. Тэгээд хаварт нь одоо салхитай бороотой юутай гэдэг цастай тий. Яг ингээл явж байгаатай адилхан ингийн зүйл байхгүй. Тэгээд тэнгууд өвөл цас орохгүй байх юм бол энэ нь болохоор бас жоох утгагүй шүү дээ. Тэгэхээр юу гэхээр хавар цэцэг дэлбэлдэг. Энтэй л адилхан зүйл одоо. Уурлна, тэрний дараа баярлна, хөөрөн гуниглна. Ерөөсөө ингээл давтамжтай хүний амьд байнгын байна гэсэн. Ерөөсөө энэ бас одоо ингээд 70-80-тай хүний хувьд ингээ асуугаад үзэх юм бол тий. Ерөөсөө уурлаагүй ингэж байхгүй, үзээ ядаагүй ингэж байхгүй шүү дээ. Тэгээд тийм болохоор энэ болохоор сайн муу гэж үзүүл байхгүй, мэдрэмж сэтгэл хөдлөл сайн муу гэж үзүүл байхгүй. Харин эцсийн үр дүнд нь гаргаад байгаа үйлдэлт нь харин сайн муу гэж үзүүлээ. Намайг одоо хөнөөгөөд тий, хортуулаад байна. Намайг гимтээгээд байгаа тийм үйлдэлүүд байна гэсэн. Тэгэхээр манайх одоо мэдрэмж сэтгэл хөдлөл энэний үр дүнд гаргаад байгаа үйлдэл хоёроо л ингээ амар сайн ялгаад авчих юм бол тий. Яа энэ мэдрэмжээс болоод би муу үйлдэл хийгээд байгаа юм биш тий. Энэ мэдрэмжээс болоод би сайн үйлдэл хийгээд байгаа юм биш тий. Энэ надад сайн зуршил өгж штэ. Энэ надад муу зуршил өгж штэ тий. Энийг ингээд ялгаад ойлгочих юм бол илүү одоо ингээ хүүхдүүдэд амар төхөн болох байх гэж бодож байна. Яг зөв. Би нэг юм асуумаар санагдлаа л да. Сая чи сэтгэлзүй мэдрэмж сэтгэл хөдлөл мэдрэмж гэдээ ярьсан шүү дээ. Энэ хоёр нь маань нэг зүйлийн тухай ярьж байгаа. Тэгээ энэ болохоор нэг зүйл гоо. Тэгээ шинэ манай Монгол болохоор сэтгэлзүй гэдэг зүйл болохоор ингээ сайн хөгжөөг байна л та. Тэгэхээр нөгөө нэг яг тогтсон тэр үг хэллэг ингээд болохоор алга. Одоо хөгжилтэй орнуудын хувьд болохоор за энэ үгийг яг сэтгэл хөдлөл гэж хэлнэ. Энэ үгийг яг мэдрэмж гэж хэлнэ гэдэг байна шүү дээ. Тэгвэл манайхт болохоор яг тийм нөгөө нэг тогтсон тойл хүчиг гэдэг зүйл байхгүй учраас энэ хоёрыг ингээд давхар ярьж өгч хүмүүс ингээд ойлгоод байгаа. Тэгээд зарим хүмүүс болохоор ялгаатай гэж үзээд байгаа. Зарим хүмүүс болохоор нэг гэж үзээд байгаа. Тэгэхээр миний хувьд болохоор айл алныг ингээд ингэж ярьж ич хүмүүс ингээд айл алнгаар нэлээ ойлгох юм болоо гэж бодоод учраас хамтлаад байгаа. Тэгээд ерөнхийд нэг гэж ойлгож байна. Зөв. Тэгээд би өсвөрийнхөндөө бас нэлээ удаа ажилласан. Тэгээд бас ингээд хүмүүсээ ингээд ажиглахаар ер нь бүх насны хүмүүс угаасаа яг адилхан байдаг юм шүү гэсэн тийм бодол надад байдаг байхгүй. Одоо жишээлбэл би одоо ингээд өсвөрийнхөнтэй ажилдаг мөртлөө одоо би айлд энэ 30 гараа явж байна. 31 2-тай ингээд явж байгаа. Тэгээд би өөрийнхөө сэтгэл зүг заримдаа ажигладаг. Дөнгүүд яг өсвөр насныхантай яг үндэ ялгаагүй сэтгэл зүйн үйлдэлүүд гаргадаг. Заримдаа би ууралмаа санагдаж байгаа, ууралдаг. Заримдаа би маш баяр хөөртэй болдог. Заримдаа би айгүй тийм илий балаа үйлдэлүүд хиймээ санагддаг. Гэхдээ урд нь би яадаг байсан бэ гэхээр энэ тэр илий балаа үйлдэлүүдийг би хийж болохгүй юм байна гэж бодоод байсан. Харин сүүлийн үед ингээд хэрэг сэтгэл дотор явах тусмаа би өөрийнхөө сэтгэл хөдлөл мэдрэмжийг ч гэсэн ил гаргах ёстой юм байна гэдэг тухай би суралцсан. Тэгээд эрэнгүүтээ сүүлийн жилүүдэд би зориудаар нэг тиймэрхүү зүйлүүд хийдэг болсны дараа яаж байгаа вэ гэхээр би илүү эрхчлөөтэй болж байгаа юм шиг санагдсан байхгүй. Тэгэхээр ер нь бүх насныхны сэтгэл зүй бол угаасаа л чиний ярианаас ч ингээ ажиглахад угаасаа л байнгын нэг давтагддаг зүйл гэж ойлгож болох уу тий? Тий, одоо сэтгэл хөдлөл мэдрэмж хоёр маань болохоор бүх насныханд байна шүү дээ тий. Дөнгөж төрсөн нэраар төртөл байна. Одоо бүр өтөлж байгаа тий. Ингээд өвөө эмээнэрт төртөл ингээ. Яг адилхан энэ сэтгэл хөдлөл мэдрэмж гэдэг зүйл бол төрнө. Яг адилхан л төрнө шүү дээ. Гэхдээ юу вэ гэхэлэр ялгаатай зүйл нь юу вэ гэхэлэр ухамсарлаад энэ дээрээ дүгнэлт гаргаад гаргаж байгаа үйлдэл нь ялгаатай байгаа байхгүй.
Тэгэхээр энэ өсвөрийн хүмүүсийн хувьд болохоор би түрүүн хаалцсан шүү дээ. Нөгөө нэг мэдрэмж гэдэг зүйл нь болохоор дөнгөж одоо нэг амсаж мэдэрч байгаа зүйл байгаад байгаа учраас юу гэхээр энэ дээрээ тулгуурлаад юу хийх вэ? Яаж үйлдэл гарах вэ гэдгийг мэдгүй байгаа байхгүй. Тэгээд таны хувьд болохоор 30 гарч ийн гэсэн чинь 30 гарсан учраас аль хэдийн одоо нөгөө тархичин ямар нэгэн зүйл дээр дүгнэлт хийгээд ухамсарлаад тэгээд за өөрөө ингэ чөлөөтэй баймаар байл чөлөөтэй байгаад эсвэл ингэ чөлөөгүй баймаар та ганцаараа баймаар байвал ганцаараа байгаад энэ дээрээ та ингэ энэ үйлдэл нь зөв энэ үйлдэл нь буруу гэд мэдээд ингэ хийчих штэ тий. Энэ нөхцөл байдалд би ингэ юу яаж болно? Би чөлөөтэй тий. Одоо ингэ бүжилж болно гэж бодож байгаа. Тэгэнгүүт гэхдээ та хадам ээж аавын хажууд очиж бүжиж ингэж чадахгүй шүү дээ. Тэрнтэй та тэгэхээр энийг ингээд өгнөд ухамсарлаж байгаа шүү дээ. Ингээд одоо өсвөрөө хөвтөж болохоор тийм байхгүй гэсэн үг байхгүй. Би тий хаана юу одоо сургууль дээрээ очингуудаа би одоо уурлаж болохгүй гэдэг ч юм уу те бүжгэлж болохгүй гэдэг ч юм уу те би хичээлээ суух хэрэгтэй. Гэсэн тийм одоо энэ дээр ингээд ухамсарлаад дүгнэл гаргахт нь жоохон хэцүү байдаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр ингээд хоёр ялгаа юм байна л да. Мэдрэмж нь яг адилхан. Мэдрэмж нь адилхан байна. Гэхдээ нөгөө ухамсарлах тархины хөгжил нь ялгаатай байгаа учраас энэ дээр нь одоо манай өсвөрөө хүмүүсийг жоохон дэмжиж өгөөд тэр мэдрэмжүүдийг хүлээж авч өгөөд нэр эн чинь би ч гэсэн өсвөр насн дээрээ энэ зүйлийг мэдгүй л байсан шүү дээ. Дөнгөж амсаж мэдэрч л байсан шүү дээ. Ингээд ойлгоод ингээд бас өгөх хэрэгтэй гэж би болол ингээд бодоод байгаа. Ваа, яг зөв. Би чиний ярианаас яг нэг зүйлийг ойлголоо л да. Ер нь яг томчууд бол яг хизээ яг ямар үйл гаргахгүй гэдгээ мэддэг. Шийдвэр гаргалт нь арай жоохон агсан төвшөнд л очдөг юм байна. Түүнээс ч тэр мэдрэмжүүд тэр байдаг зүйлүүд бүгдээрээ л хэвэндээ байдаг юм гэж ойлгож болно гэсэн үг шүү дээ. Тэгээд хоёлаа нөгөө нэг подкаст эхлэх юм нөгөө нэг подкаст эхлэх юм хоёлаа нэг хэсэг ярилцсан шүү дээ. Тэрэн дээрээс би нэг зүйлийг асуумаар санагдсан байхгүй. Одоо жишээлбэл бага наснд яг хүний юу хөгждөг юм. Тэгээд яг өсвөр насн дээр одоо мэдрэмж гэж яриад тэр хэсэг хөгжиж байна. Тэгвэл тэрнээс хойш яг юу хөгждөг юм гэдэг ч юм уу. Яг энэ үйлчлэлийн тухай нэг жоохон хуваалцаж өгөөч. За нөгөө нэг юу ажилтаа нөгөө нэг эрдэмтэн болгон сэтгэлзүйн судлаачтай сэтгэлзүйч болгоод ингээ эрдэмтэд болгоо өөрөөр авч үзэж ин л та. Тэгэнгүүт миний хувьд болохоор ингээд ялангуяа одоо бид нар ч итгэж хүмүүс шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг Эрик Эриксон гэдэг нэг сэтгэлзүйч байгаа байхгүй юу. Тэгэнгүүт энэ эрдэмтний хувьд ингээд яг авч үзсэн зүйл нь бидний нөгөө нэг итгэлтэй ерөнхийдөө айгу ойлгоод байгаа байхгүй. Тэгээ бас ингээ айгу тус дэмтэй байгаад байгаа. Тэгэхээр юу гэхээр энэ эрдэмтэн болохоор ингээд 6 үе шатанд ингээ хуваагаад аваад үзсэн байгаа. Тэгээ тэнгүүт хөвлөд байх үе гэж байгаа байхгүй. Хөвлөд байх үе. Тэгээ тэнгүүт яг одоо нөгөө нэг хөгжим бүрлэж байгаа тийм ингээд ихэнх хөвлөд байгаа энэ үеийг хэлж байгаа байхгүй. Тэгээ тэнгүүт энэ үед нь юу хөгжиж байгаа гэсэн үг. Энэ үед нь юу хөгжихөөс илүүтэйгээр хүүхэд талаад ээж хоёрын ингээд нөгөө сэтгэл санаа, оюун санаа ингээд хамт холбогдож байгаа. Тэгэхээр хүүхэд яах вэ гэхээр ерөөсөө ээж юу мэдэрч ин тэрүүгээр дамжуулаад хүүхэд ингээд мэдэрч байгаа. Нийгэмтэй танилцж байгаа. Юу гэхээр бүх нийгэмтэй танилцах энэ үйл явц нь ээжээрээ дамжуулж байгаа. Ээж нь ууралж гинөө, гомдж гинөө, баярлж гинөө тий. Эсвэл сэтгэл санаа нь ямар байна? Юу бодож чинь тий. Энэ зөртэй ингээд холбоол хүүхэд энийг сурж байгаа. Ерөөсөө л ингээд ээжтэйгээ холбоотой гэсэн. Тэгээд дараа нь яах вэ гэхлээр нялхнаас гэж төрснөөс 18 сартай. Яг энэ хооронд байна. Дөнгөж төрөөд дэлхий дээр мэдлээд 18 сар хүртэлх энэ үеийг нь одоо 2 дахь үе гэж хэлээд байгаа байхгүй юу? Жил 6 сар гэсэн үг шүү дээ. Тэрийг нялхнаас гэж нэрлээд байгаа. Тэгээ энэ үед нь болохоор хүүхдүүд яах вэ гэхлээр ээжээсээ бас ингээд айгуу тийм аюулгүй байдлыг мэдэрч идэг. Одоо ингээд ер нь одоо тэр нэрээ өгчин хөхөн тэгээ ээжтэйгээ хамт байж тээ. Тэгээ ээжтэй ингээд ээжийнхаа биеинд хурж арсанд нь хурж одоо мөөмөө хөхөж ингэснээр дамжуулах хүүхэд юу гэхлээр ээжээсээ тэр аюулгүй байдлыг мэдэрч байгаа. Энэ дэлхий дээр чинь би аюулгүй амьдарч болох юм биш тээ. Энэ дэлхий ч ерөөсөө энэ ээж гэдэг хүнд итгэжмээр тээ. Цаашлаад энэ нийгэм дээр чи итгэмжтмээр итгэжмээр тийм ингээ аюулгүй нийгэм юм байна штэ гэдгийг юм аюулгүй байдлыг итгэлийг хүлээж авч байгаа. Тэгээ тэнгуү тэрний дараагийн насны үе нь болохоор 18 сар байсан штэ 18 сараас 3 нас хүртэл 3 нас хүртэл юу гэж байгаа гэхээр ахлах үе гэж байгаа байхгүй. Тэгээ энэ үед нь яадаг вэ гэхлээр хүүхдүүд ерөөсөө нөгөө нэг биеэ даасан чадварт ингээ суралцахыг хүсдэг. Би гэдэг хөлтөд байдаг шүү дээ. Би өөрөө би хий гэдэг шиг тий. Тэгээд яах вэ гэхээр биеэ дааж чадчих واخ. Тэгээд энэ хүүхдэд үед нь болохоор нөө би хий гэж байгаа үед нь хийлгээд өгөх юм бол яах вэ гэхээр хүүхэд биеэ даасан чанартай болно. Тэгээд өнгө зарим ээж нь төгшөөж байгаа шүү дээ тий. Аав ч юм уу ээж нь ч юм уу хоол ингээс өөрт нь ингээ хийгээд өгчмөр тий. Гэрээ заваарлахгүй. Тэгээ өөрөө гээс хоол ин өгчмөр ингээм бол аль алиндаа амар гэж бодож байгаа. Тийм бол яах вэ гэхээр хүүхэд биеэ даасан чадваргүй болно. Ичгүүр гэдэг зүйлээс ингээд үүсэж байгаа гинэ. Тэгээд тийм бол яах вэ гэхээр хүүхэд нөгөө нэг өөртөө ихтэй биш болно гэсэн үг. Тэгээд өөртөө итгэлгүй, өөртөө эргэлздэг, ичгүүрийг би хийж чадахгүй юм байна.
би хийж чадахгүй байгаа болохоор надаар хийхгүй байгаа юм байна гэдэг яаж аахгүй. Тэгээ тиймээ дараагийн насны сургуулийн өмнөхнөөс одоо цэцэрлэгийн нас 3-6 нас. Тэгээ энэ насн дээр хүүхэд ингээд юм сонирхож идэг. Ингээд санаачлалтайгаар өөрөө ямар нэг юм хийж үзмээр идэг. Тэгээ бүр ингээ өөрөө амжилтанд хүрмээр идэг. Нэг юм санаачтай хийлээ, амжилтанд хүрмээр идэг. Бүх тийм баг наснаасаа тийм зүйл бодож шүү дээ. Нийгэмдэр гарч эхэлж шүү дээ. Нийгэмдэр гарч эхэлж байгаа болохоор санаачлагтай хийн. Тэгээ энэ үед нас хийхгүй бол яах вэ гэхээр өөрийгөө буруутгаж эхэлдэг. Би хийж чадахгүйгаас болоод одоо нэг ингээ аяг зөөгөө дээштэй аваад шүх гэжлээ. Тэсэн чи аяга хагалчлаа. Надаас болоод аяга хагалчлаа гэдэг ч юм те. Ийм байдаг учраас энэ хүүхдүүдэд зүгээр чи надад аяга авчирч өгөх гэсэн юм уу? Чи яасан мундаг ингээ хийх гэж байгаа. Санаачлагтайгаар гаргасан үйлдэлт нь хүүхдүүдийг амарсаа урамшуулад өгөх хэрэгтэй. Чиний ингээд сэтгээд надад ээжтэй туслах аяга авчирсан чи яасан мундаг юм бэ? Өстө гээд нөгөө үйлдэлт нь биш. Одоо гарсан үр дүнд нь биш. Хүүхэд аяга авчлаа чи яага аяга авчлаа би өөрөө авчихсан шүү дээ биш те. Тийм байх хэрэгтэй байлаа. Ерөөсөө энэ тийм учраас энэ үеийн ингээ амар чухал. Тэгээ одоо нөгөө манай 6-аас 11 нас чинь бас ингээ манай одоо ярилцаад байгаа сэдвийн гол насны хүүхдүүд ээ шүү дээ те. Тэгээд 12-аас 18 нас гэж явж байгаа байхгүй юу. Тэгэхээр 6-аас 11 наснаар бага насны одоо нөгөө хичээл сэтгэл гараа хичээлээ сайн хийх ч юм уу те. Ийм хичээл ямар нэгэн зүйлийг хийлээ, үр дүнд хүрлээ. Тэгээ тэндээс шалтгаалаад бас мэдрэмж ингээд мэдрэгчээдэг. Тэгээ энийг чадахгүй бол өөрийгөө дорд үздэг. Би бусдаас өөр юм байна гэдэг ч юм те. Эцэг эх чинь одоо чи яагаад муу аваад байгаа юм бэ? Хүүхдүүд амар харьцуулж үздэг штэ. Танай ангийн тэр онцроод ах чинь чи яагаад А үсгээ сураагүй, Б үсгээ сураагүй. Тэр чи айлын бүх үсгээ сурцсан байлаа гэдэг ч юм те. Тэнгүүд хүүхэд юу вэ гэхээр би бусдаас өөр юм байна. Би энэ хүүхдийн дээр гарч чадахгүй би дор гэд өөрийгөө дорд үздэг. Тэгээ одоо яг нөгөө манай ярих гэдэг сэдв энэ бол өмнөх насны байна шүү дээ арай өмнөх насна. Тэрний дараагийн нас нь болохоор яг манай нөгөө 12-оос 18 насны өсвөр насны хүүхдүүд ээ. Тэгээд энэ өсвөр насны хүүхдүүд нь болохоор яах вэ гэхэлэр нөгөө яг бие хүн бүрэлдэж байдаг байхгүй. Тэгээ ингээ нөгөө бүх мэдрэмжинтэй ингээ өөрөө ухамсарлаад би одоо цаашдаа айгүй боддог зүйл нь юу вэ гэхэлэр би цаашдаа юу хийх вэ? Одоо нөгөө нэг сургуулаа төгсчөөд юу хийх вэ? Ямар мэргэжилтэй болох вэ? Ирээдүйн тухай айгүй санаа. Ирээдүйн рүү айгүй их төвлөрсөн тэгээд ингээ санаа зовсон. Тийм нас байгаа байхгүй. Тэгэд ингээ айгүй их санаа зовдөг. Би ирээдүйдээ ямар мэргэжилтэй болох уу? Яах уу, ийх үү гэдэг айгүй санаа зовдөг учраас яах вэ гэхэлэр энэ үед нь дэмжиж өгчээж хүүхдүүд одоо айгүй ихтгэлтэйгээр өөрийнхөө ирээдүйг төвлөлөөжтэй ингээ мөрөөдөж чадна. Тэгээ энэ үед нь за чи яаж ерөнхийлөгч болж чаддیں۔ Ерөнхийлөгч болно гэсэн мөрөөдлөө чи яаж ерөнхийлөгч болохын зүгээр өөртөө таарсан одоо юмыг мөрөөд гэх юм бол хүүхэд яах вэ гэхэлэр өөртөө эргэлзэж өөртөө итгэл буурдаг. Тийм. Жохоо удаа ажиллая гэдэг ямар ч гэсэн амар чухал ингээд үед болохоор ингээд ямар ч гэсэн тайлбарламаар санагдлаа. Тэгэхээр ямар ч гэсэн манай одоо яриад байгаа сэдвийн хүүхдүүдийн маань болохоор ингээд онцлог юм байгаа учраас те ирээдүйд айгүйх санаа зовж байгаа байхгүй ингээд аав ээжтэй тусалчмаар сайн мэрэгчлээ болчмоор сайн хүн болчмоор те ингээд айгүй олон зүйл ингээд санаа зовж хиймээр байгаа учраас энэ хүүхдүүдийн санаж байгаа бодож байгаа зүйлээ гаргах хэрэгтэй. Гаргаж ич зэгцрэх байхгүй одоо ингээд би чи энийг мөрөөдөд байгаа юм штэ би энийг хийж чаддаг юм штэ гэд тийм бай. Тэгэхээр сая эцэг эхчүүд айгүй хандчлаа те ингээд энэ хүүхдүүд рүү айгүй их яаж өгөөрэй тусалж өгөөрэй сонсож өгөөрэй гэдэг те харин өсвөрийн хүүхдүүдэд бол хэлмээр байгаа зүйл нь юу гэхээр сайн хуваалцаарай гэж ингээд хэлмээр. Бусдаа хуваалцах хэрэгтэй те. Яа тэгэхээр та нар чи ингээд айгүй их юм ингээд бодоод байгаа штэ те. Айгүй их юм санаа зовоод байгаа. Тэгээ нөгөө мэдрэмжүүд нь хажуунаас нөгөө мэдрэмжүүд амар их наваа ингээд дарамтлаад байгаа тийм айгүй олон мэдрэмж мэдрээд байгаа мэдэрч үзээгүй мэдрэмжүүдийг шинээр мэдэрч үзээд байгаа. Тэгэхээр яхаа гэхэлэр одоо энэ хүүхдүүд маань ярьж иж амнаасаа гаргаж иж энэ зэгцрээд байгаа байхгүй юу? Би чи ийм мэдрэмж мэдэрсэн. Энээс болоо хэцүү болсон юм биш үү гэж өөрийнх нь дотор нөгөө оюун санаанд нь бодол санаанд нь бүх юм ингээд зэгцрээд тийм ингээд буцаад байрандаа ороод цаашдаа алхах, дараагийнхаа шат руу алхах тийм хүчтэй болоод байгаа байхгүй. Тэгэхээр яхаа гэхээр хамгийн сайн одоо ингээд бүр хэлмээр байгаа зүйл нь хамаагүй ичиж санаа зовхгүй байр ингээ хуваалц. Юу ч гэсэн зөв тэнийг юм гэж одоо ингээ хүмүүс ч бодож байгаа шүү дээ. Би ингээ ярьчих юм бол хүмүүс одоо намайг тэнийг очих дээ мангар очих дээ энээс илүү ингээ чадахгүй гэж бодчих дээ гэж юусаа санаа зовх юм байхгүй. Зүгээр л хэвээр юу бодно тэр бүх зүйлээ ингээ хуваалц. Тэр бүхэн ирэх юм нандин. Маш чухал хэрэгтэй юмнууд ярьж байна л да. Тэгээд миний нэг боддог бодол байдаг байхгүй. Одоо ингээд бид нар чинь ингээд нэг сурганы арга барил ингээд байж та Монгол хүмүүс хандсан. Бидний аав ээж социализмын үед өссөн тий. Тэгээд одоо бид нар яг арслал дээр ингээд өсөж байгаа одоо тийм. Одоо би чинь 30-тай.
Одоо Монголд ч одоо 2020 он болж байна. Алчлах 30 жил. Тэгэх юм бол ингээд өөрсдөлт ингээд жоохон бий болохгүй л яваад байгаа үе байгаа байхгүй. Тэнгүүд яг хөвчлэн нэг одоо яг өсвөр насны дээр явж байгаа хүүхдүүдийн эцэг эхчүүд сургууны арга барил нь өөр учраас энийг ингээд ойлгуулж ярилцахдаа алдаа гаргаж байгаа талууд байна. Тийм болохоор би миний хувьд өсвөрийнхөндөө хандаад юу гэж хэлмээр байгаа гэхэлэр та нарын аав ээж ямар орчин нөхцөлд өссөн бэ гэдгийг та нар нэг удаа жоохон бодоод үзээрэй. Тэгээ хүүхдүүдтэй би ингээ ярилцсангууд яг тэгдэг байхгүй. Аав ээж намайг ойлгохгүй байна. Миний эргэн тойрон ингээ намайг надад заагаа зөвлөөд өгч хүн алга тий. Тэгээд ингээд яагаад намайг мэдэхгүй байгаа юм гээд. Гэтэл яг үүндээ тэр хүмүүс маань өөрсдөө тийм арга барилаар хүмүүжчихсэн. Тэгээд бас нийгэмдэр нэг юм байгаад байдаг штеп. Бүх юм төгс сайн байх хэрэгтэй. Тий. Тэгээ чи сайн байж ээж гоё олны танил болно. Чи ингээ бусдын өмнө айгүй сайн байх хэрэгтэй. Тэгээ хамгийн сонирхолтой нь бүр цуглаан дээр хүрэлт хийж байгаа чи цуглаан дээр айгүй гоё яг ингэж суух хэрэгтэй гэдэг ч юм уу те. Баг багаас ингээ зэх байх хэрэгтэй. Бидгийн ингээ хүний өмнөөс юм ярьжээ гэдэргээл те. Тэгээд юмуд яг энэ өсвөр насны дээр ирэхээр ингээ нэг дэлбэрдэг юм шиг те. Нөгөө тэр хүн чинь ингээ нэг өсвөр насныхаа маань яг нэг өөрийгөө нэг олох гээд явж байгаа тийм үе гэж ойлгоод байгаа шүү дээ. Мэдрэмжүүд нь ингээ энд тэндээс нь хатгаад тэгээд зарим нэг мэдрэмжүүдээ гарахгүйгээс болоод нэг гүн гүнзгий тийм дарамтанд ороод тэгээд нөгөө нэг яморох одоо яадаг чинь те ганцаараа байх гэдэг нөгөө муу тал руугаа нэг жоохон хитрхи үйлдэл тал руу явчих гэдэг тийм үү. А гэтэл чиний харианаас би юу гэж ойлгож байгаа гэхээр тэгээд би бас өөрийнхөө дуртаас юу гэж бодож байгаа гэхээр сайн муу бүх зүйлүүд угаасаа байх ёстой. Зөв тий. Тийм учраас чи өөртөө байгаа мэдрэмжүүдийг зүгээр сайхан илэрхийлэх хэрэгтэй. Чи заримдаа магадгүй олонний дунд ингээд инээж болно. Заримдаа ингээд жоохон сэтгэл дундуур байгаагаа илэрхийлж болно те. Гэхдээ хамгийн чухал нь хоёулын гэж өнөөдөр ярих гэдэг зүйл нь үйлдэл те. Эцсийн үр дүн нь ямар байх вэ гэдгийг л сайн бодох хэрэгтэй гэж ярих нь зөв те. Тий. Тэгээ нөгөө дахиад нөгөө сануулмаар байгаа зүйл нь юу гэхээр сайн муу мэдрэмж гэж ингээд юусаа байхгүй шүү гэж сануулмаар байгаа байхгүй юу? Бүх мэдрэмж адилхан. Зүгээр л яг адилхан мэдрэмжэл гээд ингээд хүлээгээд аваасаа гэж хүсэж байгаа байхгүй. Тэгээ тэнгууд ямар нэгэн жоохон гонигтай ч юм уу те айсан ч юм уу те сэдгээр мэдрэмжүүдийг эсвэл хүнийг үзий атсан ч юм уу те мэдрэмж мэдхээр яагаад байгаа гэхлээр өсвөрийн маань хүүхдүүд муу мэдрэмж гээл те тэнгууд те муу мэдрэмж би мэдэрсэн учраас муу хүүхэд гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгэхээр та нар өрөөсөө одоо ингээд те ингээ муу мэдрэмж гэж байхгүй. Та нар одоо хин нэгэнд уурлаа, гомдлоо. Жишээ нь одоо миний яриад байгаа мэдрэмжүүдийг хүмүүс хөвчлээ муу мэдрэмж гэж яриад байгаа болохоор би онцлоод байгаа байхгүй юу. Тэгэхээр үзий адлаа. Тэгээ эдгээр мэдрэмжүүдийг мэдэрэнгүүтээ би өрөөсөө юм муу мэдрэмж мэдэрчлээ. Тэгээ би уг нь бол ингээ сайн хүүхэд болмоор байгаа шүү дээ. Тэнгүүд ингээ муу мэдрэмж мэдэрчлээ. Тэнгүүд муу хүүхэд гээд тэгэнгүүтээ муу хүүхэд учраас би одоо ийм муу үйлдэлүүдийг ингээ хийнэ гэсэн одоо өөрөө тэгж бодохгүйсэн ч гэсэн цаад ухамсар нь ингэж ойлгоод ингэж ятгаад байгаа байхгүй. Чи муу хүүхэд учраас одоо энэ муу үйлдэлүүдээ хийгээд те. Тэгэнгүүт урамшуулмаар байгаа зүйл нь юу гэхээр ямар ч мэдрэмж мэдэрсэн байсан муу биш ээ. Тэрийг харин зөвл ингээ гаргана шүү. Таны ярьдаг шиг ингээ үйлдэл нь те. Эхлээд ингээ тайвшруул эхлээд өөрийгөө тэр мэдрэмжүүдийг мэдэрснийхаа дараа одоо миний сая ярьсан те одоо ингээд сөрөг гэж бодоод байгаа муу гэж бодоод байгаа мэдрэмжүүдээ ямар ч мэдрэмж ер нь сайн мэдрэмж байсан ч гэсэн эцтэй тулах юм бол муу үйлдэл гарах боломжтой байхгүй одоо нөгөө хүмүүсийн бодоод байгаа нөгөө сайн мэдрэмж гэдэг зүйл те ингээд баярлах жаргах юу гэдэг те энэ мэдрэмжүүд нь дээд зэгтээ тулахаараа тий хэд дээд зэгтээ тулах юм бол муу үйлдэл гарах боломжтой байхгүй тэгэхээр ерөөсөө энэ мэдрэмжүүдийг мэдэрлээ эхлээд өөрийгөө тайвшруул яг нэг хэний хэмжээнд нь аваач. Тэгэд энэ болохоор зөндөө аргууд дээ шүү дээ тайвшруулж болох амьсгаа уртаар гүнзгий амьсгаа арга байж болж юм. Эсвэл ганцаараа хэсэг одоо 1 минутт нь ч юм уу тоолох арга байж болж юм. 1-100 хүртэл гэдэг ч юм уу тайвшруулахгүй бол 200 хүртэл тоол болохгүй бол хүрд байна шүү дээ. Ингээ ерөөсөө өөрийгөө тайвшруулах аргууд болоос ингээ байж болж юм. Тэгээд дуу сонсож болж юм те өөрийгөө тайвшруулах бидний итгэж хүмүүсийн хувьд болохоор магтан дуу сонсож болж юм. Эсвэл хөгжим тоглолтын хүмүүсийн хувьд хөгжмөө тоглож болж байна. Дуулах дуртай хүмүүс дуулж болж байна. Тодорхой хэмжээнд тухайн үед уурлаа, гомдлоо гэс одоо нэг цохоод аммаар байгаа тий. Цохоод аммаар байгаа, ашгармаар байгаа энэ үедээ гэс гүнзгий амьсгаа авчих. Ингээ гүнзгий амьсгаа аваад эсвэл ингээ гэс тоолчих. 1 2 3 4 5 гэл тий. Ингээ тоолоод эхлээд ямар ч ийсэн тэр нөгөө нэг хэвийн хэмжээнээсээ давцсан байгаа тэр мэдрэмжээ тайвшруулаад тайвширсны дараа яах вэ гэхлээр чи өөрөө тэрэнгөө сайн үйлдэл хийж зөв үйлдэл хийж чадах байхгүй юу? Өсвөрийн хүмүүс өөртөө ингээд зөв үйлдэл гаргаж чадна. Тэрэнгөө хүмүүс
муу үйлдэл хий те буруу үйлдэл хий бусдад муухай харагдъя гэж бодохгүй шүү дээ. Өсвөрийн хүүхдүүд ч гэсэн тэгж бодохгүй шүү дээ. Албаар хэн нэгнийг зодох ч юм уу дээрлэх тийм үйлдэл ингээ гаргахгүй байхгүй юу. Тэгэхээр энэ мэдрэмжүүд чинь бүгдэнд нь шалтгаан гэж байгаа. Учир шалтгаан гэж байгаа. Энэ мэдрэмж үйлдэл гаргаад байгаа ингээ учир шалтгаан гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр ерөөсөө энэ мэдрэмжүүдээ мэдэрлээ эхлээд ямар ч гэсэн тайвшруул. Тэрнийхээ дараа ч өөрийнхөө итгэж найдаж байгаа хэн нэгэн дээр очиод те арай нэг өөрөөсөө амьдралын туршлагатай те ингээд энэ мэдрэмжүүдийг ойлгох, ухамсарлаж чадах тэр хүн дээр очиод хуваалц итгэдэг багш ч юм уу те. Тэгээ эцэг гэх нь одоо ингээ миний сонсож байгаагаар бол аав ээж нь ойлгохгүй байгаа хүүхдүүд зөндөө байна. Тэгэхээр ээж аав нь завгүй ч юм уу те. Тэгээд одоо нөгөө амьдралынх нь хэв маягаас болоод эсвэл нөгөө амьдарч өссөн одоо тэр орчин нөхцлөөс нь болоод те. Ингээ хүүхдүүд чинь эцэг их чинь сонсож чадахгүй бол одоо эргэн тойрон чинь та нар бидний үеиг бодвол те нөгөө цуглаанд яваад ингээ багш нар өсвөрийн хүүхдүүдийн төлөөх ингээ багш нар аягүйх байж те. Тэгэхээр бид нар бол хуваалцъя гэсэн чинь багш нар байхгүй байлаа. Бидний аав ээж адилхан шүү дээ. Тэгээ өөртөө одоо ингээ тэмцээд энэ чинь чухал юм байна штэ гэд бодсон учраас мэдсэн учраас буцаад ингээ өсвөрийн хүүхдүүдтэй хэлж өгмөр байгаа. Тэгэхээр одоо энэ хэлж өгмөр байгаа зүрх сэтгэлтэй итгэж ах нартай ах эгч нар багш нартайгаа ингээ хандаад хуваалц. Тэр хүмүүс та нарт ингээ нэг амар сайн зөвлөгөө өгч чадахгүй ч болно л да. Гэхдээ та нар өөртөө энийг амнаасаа гаргаад хуваалцснараа дамжуулаад яхаа гэхээр юу яаж цэгцэрж чинь бодол санаач зүрх сэтгэл чинь тайвширж чинь тэг хүн чинь зүрх сэтгэл нь тайвширч байгаа бол зөв үйлдэл гарах боломжтой болчих жоох. Та нар өөрсдөө дээрэн өсвөрийн хүүхдүүд зөв үйлдэл гаргах тэр ухамсартай зөв бурууг ингээ ялгаж чадна. Тэгэхээр санаа зовлтгүй зүгээр итгэж найж юм дээр хуваалц. Миний хувьд болохоор өсвөрийнхэн маш ухаантай юм шиг санагддаг. Маш олон зүйлүүдийг ингээ боддог. Би одоо ч гэсэн ингээ 30 гарч байгаа ч гэсэн өсвөрийнхнээс аягүй их зүйлийг суралцдаг. Жишээлбэл би сүүлийн үед өсвөрийнхнээс юу суралцж байгаа вэ гэхээр өөрийнхөөрөө байх гэдгийг би суралцж байгаа. Тэгээ өсвөрийнхэн би өөрийнхөөрөө баймаар байна гэж ингээл амар ярьдаг шүү дээ. Гэхдээ яг үүндээ ингээд миний өсвөр нас өнгөрөөд тэгээ одоо би ингээд 30 настай өөрийгөө харах юм бол би маш олон зүйлээр өөрийгөө хэлбэржүүлэх гэж оролдсон. Тэгээ ялангуяа нөгөө нэг зөв байх хэрэгтэй гэдэг тэр зүйлээс болоод. Тэнгүүтээ заримдаа би ингээд гаргамаар гоо сэтгэл хөдлөлүүдээ ерөөсө гаргаагүй. Тэгээд би өөрөөрөө байх гэдэг үнцнийгаа жоохон алдсан юм санагддаг. Харин өсвөрийнхэн ухаантай учраас тэд өөрсдийнхөө байх гэж хичээдэг. Гэхдээ нэг л зүйл байгаа тийм үү? Одоо нөгөө нэг өсвөрийнхний хувьд одоо яг мэдрэмж нь аягүй өсөж байгаа тэр цаг үе. Тийм учраас та нар энэ мэдрэмжээс битгий тий. Харин шийдвэр гаргах тал дээр та нарын тарих одоохондоо арай өсөөгүй байгаа. Тийм учраас битгий санаа зовоорой. Харин гэхдээ яг энэний үр дүн юу байх вэ гэдгийг л сайн бодох хэрэгтэй л гэж зөвлөвөл сайн баг те. Одоо хоёулаа ярианыхаа өнцгийг жоохон өөрчлөе. Хоёулаа сая ер нь нэг асуулт асуугаал ер нь маш олон зүйлүүдийг ярьсан. Ер нь ярьж хуваалцмаар байгаа амар зөндөө болохоор явчихсан. Домраагүй байсан ч гэсэн айгүй их юм ингээд. Одоо ингээд ихснээс аль хэдийн ингээд 28 минут амар хурдан өнгөрцөн байгаа байхгүй. Тэгээ одоо би юун тухай ярилцмаар байгаа гэхээр итгэлийн тухай ярилцмаар. Тэгээ Библиэлд байгаа итгэлийн баатруудыг ажиллах юм бол дийлэнх нь өсвөр насны дээр байсан гэж ярьдаг байхгүй. Одоо жишээлбэл хамгийн ойрын жишээ одоо жишээл Авраам, Яаков, Исаак одоо хэн байдгийг те бүгдээрээ л яг өсвөр насны дээр байсан. Тэгээд наашлал бол Эстер, Давид, тэгээд Есүс Христийн 12 дагалдагчийн бараг 80-90% нь өсвөр насны дээр байсан гэж ярьдаг байхгүй. Тэгвэл тэр хүмүүс яаж амжилттай байж чадваа гэдэг нэг асуулт. Тэгээ энэ тухай би бас жоохон ярмаар байна. Тэгээ тэрнээс өмнө би оюунагаас бас нэг асуулт асууя. За. Чиний хувьд өсвөр насны дээр мэдээж байсан. Миний хувьд ч байсан. Харин тэр үед хамгийн сайн зөвлөгч чинь хэн байсан бэ? Тэгээ дээрэс нь чи итгэвч болсноороо дамжуулаад тэгээ энэ нь яг тэр зүйлд чинь чамд хэрхэн тусалж исэн бэ гэдэг асуулт гэсэн. Тийм. Биний хувьд болохоор өсвөр наснаа бол би итгэвч байгааг байхгүй. Тэгээд харин нөгөө нэг хүүхний зан чанарын онцлог гэж ингээ байгаа шүү дээ тийм. Миний ер нь би бол тэгээд төрөлхийн ингээ зан чанар болохоор ингээ хүмүүстэй ярилцах гэсэн байхгүй. Тэгэхээр өсвөр насны дээр болохоор манай аав яг ингээ өнгөрсөн байхгүй. Тэгээд тэгэнгүүтээ яасан бэ гэхээр багаасаа хүнтэй ярилцахыг дуртай байсан. Тэр ингээ сургууль руугаа алхаа явж байгаад ингээд танихгүй үнтэй тий таарлсан хүн рүүгээ инээж байгаа л амар гоё инээнгүүт нөгөө нэг надаас жоох ингээд ахмад хүмүүс байгаа штэ тий агаа анаа нар юу гэхлээр айгаа өхөрдөд тэгэд ингээд над руу юм ярьдаг гэсэн аахгүй тэгэд ингээд юм яриад тэгээ би ингээд нөгөө бусад хүмүүстэй жоох хүүхэд байна уу надаас ах байна уу эсвэл өвөө юм байна уу хамаагүй би ингээд ярих аягүй дуртай хүүхдээс аахгүй тэгээд би амар сайн ярилцдаг байсан
Юу одоо би бол санахгүй л аншлаа. Гэтэ би ингээ бүр нөгөө гэрлүүгээ хайрч явж байгаа л те ингээ өвөөнөр ч юм уу имэнэр сууж их юм бол хажууд нь очиж суугаад тэгэл ингээ яриад байдаг гэсэн. Бүр гэртээ харахаас нэг юм уу 2 цаг ингээ бүр ингээ яриа суудсан байдаг гэсэн. Аахгүй нэг үед хүүе хойлоо чин цай аваач хувааж уухаар болсон байж те. Одоо миний хөө одоо хайр гэдэг ч юм уу те. Эсвэл бүр гудамжинд ч юм уу эсвэл нөгөө нэг замын давгаа алхаж байгаа ч юм уу те. Ингээ ийм хүмүүстэй очиод ингээ ярьчдаг гэсэн. Тэгээд энэ нь одоо тийм хэцүү зүйл биш эсэ аахгүй. Тэгээ би одоо бол бодоод байгаа л да. Одоо ингээ эргүүлээд харахад би ингээ өөрөө амар сайн зөвлөгч байсан гэхин цаашаа. Гэхдээ нөгөө нэг би ингээ амар сайн хуваалцснараа дамжуулаад миний бодол санаа амар сайн цэгцэрч байсан байна. Би ингээ нөгөө нэг юу ч хамаагүй ярьж байгаа шүү дээ. Одоо би санахгүй байна. Гэхдээ юу ч хамаагүй ингээ агиох ярьдаг байсан учраас юу вэ гэхээр би нөгөө гадагшлуулаад байсан юм байна гэж бодоод байгаа байхгүй. Өөрийнхөө дотор ясны зүйлсүүдийг ингээ аяух гадагшлуулаад тэгээ тэр хүмүүс ч одоо надаас зөндөл асуулт асууна. Би бас зөндөл юм яриа штэ тий. Тэгээ тэр чинь зүгээр нэг 5 минут ярих биш би ингээ хамт алхаад яриад яваад байдаг гэсэн юм. Тэгэхээр тэгээд миний бодол би аяух стресстэй биштэй ингээ стрессээ тэгэж тайлаад тэгээ би амар тайван тийм дарахаа тийм хөөхтэйс байхгүй. Тэгээд одоо бол би зөвөр эргүүлээ бодож байгаа. Би гэрийнхэн дагаа тий ээж тэгээ тухайд манай нөгөө нэг аав нас өрчлөөс учраас юу гэхэлэр ээж маань ч гэсэн амар хэцүү тэгээд манай гэрийнхэн гэсэн хэцүү учраас нэг гэртээ нөгөө нэг тэр хэцүү зүйлсээ манай гэрийнхэн бүгдээрээ тийм яг нөгөө намайг өсвөр насны үед болохоор ингээ хуваалцахад жоох ингээ болгоомжтой бүгдээрээ хэцүү болж байгаа штэ одоо хэцүү байгаа штэ гэд нэг нэгэндээ санаа тавиад хэцүү зүйлээ ингээ хуваалцаж жоох хэцүү юм шиг санагдаж байгаа байхгүй. Тэгэхээр би миний хувьд миний онцлогны үед тэгэхээр хүмүүстэй гадны хүмүүстэй айгүй хуваалцаж байсан. Тэгээ би хуваалцснараа дамжуулаад би одоо тэр хүмүүс нэг талаараа миний зөвлөгч болж нөгөө талаараа би өөрийнхөө айгүй их сайн хөрөнгө оруулсан юм байна гэж бодоод байгаа юм. Ингээ хүмүүстэй амар сайн хуваалцаад өөрийнхөө дотор байгаа зөв буруу юу гэдэг юм бодол санаа мэдрэмж бүрцүүлээ ингээ айгүй гадагшлуулсан. Тэгээд энэ бол би мдээгүй байсан хэрнээ. Тэгээд бурхны ивэлээ. Ингээд тэр зүйлийг ингээд энэ зан чанар надад байснараа дамжуулаад би айгүй тийм юу байсан. Энийг хуваалцаад стресс ингээ гадагшлуулж ирсэн байна гэж бодсон. Тэгээ би айгүй баяр хөөртэй байнга нэдэг тэгээд нэг юм дүлгөөхөн юм хөвгтэйс аахгүй. Би одоо л ингээд амар талархаж байгаа энэ зүйл. Тэгээд одоо ч нөө миний энэ мэргэжлийг эзэмших болсон. Ганц ингээд үгүй шалтгаан бас нөгөө чадвартай онцлуулаад мэдрэмжээ ингээд мэдрэмжээ гинэ юу лээ мэрэгчлээ сонгож байгаа. Зөв. Миний асуусан асуулт ер нь байгаа онсон. Гэхдээ яг нөгөө нэг би чамаа нөгөө Христ итгэж явах үед өсвөр нас ч өнгөрсөн гэж бодоод асуусан байхгүй. Тэгсэн чинь тийм биш байна. Гэхдээ ямар ч байсан маш сайн зөвлөгөө болж чадсан гэж найдаж байна. Харин миний хувьд болохоор би яг өсвөр насны дээрээ Есүс Христэд итгэсэн. Тэгээ би чинь эрэгтэй хүүхэд учраас нөгөө нэг гадагшаа гэхээсээ илүү жоохон тотгошоогоо. Гадагшаагаа гаргаж байгаа мэдрэмжээ гаргаж байгаа характер нь жоохон зодолтой хуурлах тий. Одоо юу гэх үр дүн жоохон болохгүй юм байгаад байсан. Гэхдээ би мэдрэмжээ гаргах хэрэгтэй байсан гэдэг тухай угаасаа хангалттай ярилцсан шүү дээ тий. Тэгээд миний хувьд яг өсвөр насныхаа үед цуглаанд явсан учраас тэр үед намайг ганц татаж зөв зам руу оруулсан зүйл итгэл гэж боддог байхгүй. Итгэл гэж боддог. Тэгээ Есүс надад итгэдэг тэр итгэл намайг зоригжуулсан. Есүс надад итгэдэг итгэл нь юу вэ гэхээр чи ямар ч алдаа гаргасан байж болно, чи юу ч хийсэн байж болно, хүмүүс чамайг юу ч хэлсэн байж болно. Гэхдээ би чамд хайртай. Чамд хайртай учраас би өөрийнхөө амийг өгсөн гэдэг тэр мессеж. Тэр үнэн байсан. Яг үндэ би өсвөр насны дээр олон алдаа гаргаж болох байсан ч гэсэн тэр мессежээр би өндөж боссон байхгүй. Тэгээд би гэрийнхэнтэйгээ мэдрэмжээ хуваалцах чадахгүй. Яг би айлын ганц эрэхтэй, дээрээ 3 ихчтэй. Тэгээд би хойд автаа учраас ерөөсөө хуваалцах чадахгүй. Тэгээд эрэгтэй хүүхдүүд ингээд найз нөхд байна гэдэг чинь бас нэг асуудал واخгүй юу. Юу гэхээр хамаагүй тийм юм бас яриад иж болохгүй. Өөрийнхөө сул талыг ерөөс ингээд харуулад иж болохгүй. Эрэгтэй хүүхд учраас. Тийм учраас яг аль болох би бол лаг гэж харагдах хэрэгтэй шүү дээ тий. Тэгэхээр би яг тэр найзуудтай бол би мэдрэмжээ хуваалцах чадахгүй. Харин би хинт хуваалцах чадчих байгаа гэхээр цорын ганц амьд өршөж тэр бурхандаа л хуваалцах чадчих. Тэгэд миний төлөө амиа өгсөн нэгэн тэгээ намайг хамгийн сайн мэддэг нэгэн надад миний алдаа гаргахыг олон удаа харсан тэр нэгэн одоо тэр чинь хамаагүй би чамд хайртай гэж хэлж байгаа нэгэнд би зүгээр л бүх юм хуваалцсан. Би өөртөө гоё уйлна тэ эзнэм очоод бурхны өмнө очоод залбирахтаа уйлна. Тэгээ би ирээдүйд хиймээр байгаа зүйлээ би ярина. Тэгээ дээрэс нь бас яг өсвөр насны дээр би маш их санаа зовлтууд байсан. Би ирээдүйд яг ямар болох бол одоо би яг яах гээд байгаа юм бол гэд бүх мэдрэмжүүд надад байсан. Харин нэг том давуу тал нь би бурханд бүх зүйлээ хэлсэн. Би одоо ингэж юм, манай гэрийнх надаа ингэж хандж байна. Миний найзууд ингэж хандж байна надаа. Гэхдээ та намайг мэдж байгаа шүү дээ. Би ийм болмоор байгаа штэ гэд.
Тэгээ миний мөр байгаа зөвлөгөө юу вэ гэхээр хэрэг сэтгэл өсвөр насныхан байвал бурхантай илүү их цагийг өнгөрөөгөр магадгүй хин нэг нь та нарыг ойлгохгүй байвал. Тэгээ хамгийн сайн одоо нөхөрлөж болох тэр нэг олоорой найзууд чинь. Тэгээ өсвөр насн дээр маань цуглаанд явж байсан манай найзууд бас надад аягүй тусалсан байхгүй. Тэгээ тэд нар хамтдаа хийж байгаа зүйл нь өөртөө өөр. Хамт гоё сагс тоглоно, нийгмээс одоо нэг хит одоо нэг муухай зүйлээс хол байлгасан намайг. Тэ? Мэдээч бүгдээрээ өсвөр насн дээр байсан учраас янз янзын зүйлүүдийг хийсэн. Гэхдээ үнэхээр том давуу тал болж байна. Тийм болохоор би подкастыг сонсож байгаа өсвөрийнхөндөө юу гэж хэлмээр байгаа вэ гэхээр та бурхантай илүү их цагийг гаргаарай гэж хэлхийг хүсэж байна. За тэгээ хоёулын гэж яриа угаасаа нэлээ урт болчлаа. Тэгээд подкастаа энэ үртэл яваад ямар ч байсан дуусгая ганц хоёр зүйлийн тухай ярилцаад магадгүй хэлмээр байгаа ганц нэг зүйл дээр ахиж нэмж хэлээд. Тэгээ ер нь хоёулаа ахаад нэг дугаар бас хийсэн зүгээр юм шиг надад санагдлаа. Тэг би нөгөө нэг өсвөр наснда ингээд итгэж болоогүйсэн ч гэсэн тэ одоо энд одоо хүрээд итгэж болоод би 10 хэдэн жил болоод эннийхээ үр дүнийг харах юм бол тэгж бодож байгаа байхгүй одоо нөгөө нэг яг өсвөр наснда тэр нь ингээд намайг аварсан байна да гэж ингээд бодож байгаа. Ингээд хүмүүстэй хуваалцдаг байсан тэ тэнгүүд итгэснийхаа дараа би болохоор 20 настад итгэсэн байхгүй тэгээд итгэснийхаа дараа юу болж байгаа гэхлээр яг таны ингээ хуваалцсантай адилхантай ингээ бурхан дээр ирээ би аюу олон тийм нөгөө нэг мэдрээгүй мэдрэмжүүдийг аягүй гоё мэдэрсэн. Оо ийм мэдрэмж юу болт юм уу? Эн чинь ямар гоё мэдрэмж вэ те? Бурхан минь ийм мэдрэмж надад байсан юм уу? Гэт ингээ бүр нөгөө хүнийг хайрлан, өрөвдөн, тэгсэл ингээ баярлаа. Жинхэнэ баяр хөөр гэж юу юм бэ? Тэгээ нийгэмд ирэх биш те. Жинхэнэ баяр хөөр гэж юу юм бэ? Гэдэг мэдрэмжүүдээ би ялгаж салгасан. Эн чинь хайрлах мэдрэмж юм бэ? Эн чинь баярлах мэдрэмж юм бэ? Тэ ингээ бурхны дотор эн чинь нэгүсэх мэдрэмж юм бэ? Эн чинь уурлах мэдрэмж юм штэ. Эн чинь үзээ ядах мэдрэмж юм. Ингээ бүгднийг ялгаж сурсан байхгүй. Одоо жишээ таны хэлдэг шиг бурхан дээр ирээд уйлн, гомдлон бүх мэдрэмжээ үннээсээ ингээд бүр хилцсэн. Бурхан минь би тэрний уур үрээд байна, үзээ ядаад байна. Тэ эсвэл бурхан минь үе ямар гоё юм бэ? Ийм баяр хөөр гэж байдаг байсан юм уу? Би бүр итгэж болоод нөгөө нэг далайд би далай дотор байгаа. Тэгээ далай өөрөө баяр хөөр. Ийм мэдрэмж авч байсан. Вау. Тэгээ жинхэнэ баяр хөөр гэдэг чинь энэ юм байна штэ. Үнэ хязгааргүй тийм. Жинхэнэ гэдэг зүйл чинь гэж нэг юм байгаа штэ тий. Яг тэр зүйл чинь энэ юм байна штэ. Миний нөгөө дэлхий дээр мэдрээд байсан тий. Одоо нөгөө юу гэдэг дуу сонсохтой ч юм уу эсвэл гоё амттай хоол идэхдээ би ингээ баярлж байгаа штэ тий. Энтэй чинь харьцуулшгүй юм штэ. Бурхан минь та яасан агуу юм бэ? Тэгээд би бүр ингээ амар нэгдүгээр шоконд орж байгаа. Хоёрдугаарт мэдрэмжүүдээ ингээ анх нөгөө нэг тэр мэдрээгүй гайхамшигтай мэдрэмжүүдийг мэдэрч байгаа. Тэгээ одоо ингээ явах тусмаа яаж байгаа гэхлээр би улам илүү ялгаж салгаж сурж байгаа. Тэгээд тэрний дараа яаж байгаа гэхлээр би зөв үйлдэлүүдийг гаргахыг хичээж байгаа. Би ч гэсэн хичээж байгаа. Тэгээ тийм болохоор тэрний дараа бурхан юу хүсэж байгаа юм бэ? Бурхан тэгвэл таны хэлсэн шиг тийм ингээ библийн баатруудаар библийн түүхүүдээр бурханы үгээр дамжуулаад бурхан тэгвэл энэ үед ууралсан юм шүү дээ. Ууралсны хадараа ямар үйлдэл гаргасан. Тэгээ тэгвэл би бас яаж болох юм? Тэгээ бурхан бас наваг урамшуулж байгаа. Чи чадна те. Чи энэний дараа чамд хичнээн хэцүүсэн ч гэсэн чи даван гарч чадна. Яагаад вэ гэхлээр би чамайг нөгөө далай дунд хайрлсан тэр хайр болоо тэр баяр хөөр чинь урдын адил чамд байгаа. Яагаад гэхлээр урдын адил байж чам тэр хайраараа тэр баяр хөөрөөр чамайг дүүргэж байгаа. Тэр нэгүслэр дүүргэж байгаа. Тэр ивэлээр дүүргэж байгаа. Тийм болохоор чи даван гарч чадна. Ингээ бурхан наваг урамшуулж байгаа наваг хэцүү мэдрэмжүүдийг авах хүн хэцүү болно шүү дээ. Энэ амар хэцүү. Өсвөрийн хүмүүсийн юу хэцүү байхгүй юу? Одоо нөгөө томчууд болохоор юу гэж бодоод байдаг гэхлээр өсвөрийн хүмүүсийн нөгөө мэдрэмж мэдрэхээр өөртөө даваа гарцсан болохоор наа чи юу ч биш гэж бодоод байдаг байхгүй юу? Одоо эргүүлээд тий одоо бидний 30 хүртээд эргүүлээд харахад тэрний их ингээд юу ч биш юм шиг санагдаж байгаа. Гэхдээ бид нар одоо хэцүү болж байгаатай адилхан л их тухайн хүмүүсийн хэцүү болж байгаа тэр хэмжээний адилхан гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр яг л тэр хэцүү болж байгаа мэдрэмжийг бурхан наваг урамшуулж байгаа. Чи давж гарч чадна. Яагаад тэгэхээр бичний гарнаас яриа чамтай хамт байгаа гэж тийм таны хэлж байгаа шиг тэр байсан байхгүй өсвөр наснда бишээсэн ч гэсэн тэр ингээд би 20 наснаас эхлээд одоо хүртэл ингээд бурханы тэр суралцаад явж байгаа. Тэгэхээр уршуулаараа зөвхөн өсвөр наснда байвал бүр л илүү сайхан штэ тий өмнө байвал тий ингээд 20-оос өмнө ингээд илүү жоохон бахтай илүү залуу бахтай энэ зүйлийг бурханы тэр мэдрүүл гайхамшигтай штэ тий тэгэхээр харин нэг уршуулмаараа зөвхөн бурханы өмнө шудраг байж л эдгээр зүйлийг ингээд мэдрэх боломжтой. Үннээсээ тий шударга байгаагаараа хуваалцчих бурхан хүлээж авдсан байна, бурхан уучлалт юм байна, бурхан хайрлалт юм байна гэдэг мэдрэмжүүдийг илүү гүн гүнзгий мэдрэх боломжтой учраас адилхан надтай хамт над шиг тань шиг тийм мэдрэмжүүдийг сонсож байгаа хүүхдүүд маань бүгдээрээ мэдрээсэй гэж хүсэж байгаа.
Окей. За тэгээд ямар ч байсан хамгийн сүүлд нь би дуулал 139 дугаар бүлгийг уншиж өгөхийг хүсэж байна. Тэгээд энэ бүлэг дээр бурхан биднийг хэрхэн яаж бүтээсэн тухай, тэгээд бидний мөн чанарын тухай бичсэн гэж миний хувьд ойлгож байгаа. Тийм болохоор би та бүхэнд дуулал 139-ийг эхнээс нь дуустал уншиж өгье. Тэгээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг дуусгацгаая. Аяа эзэн, та намайг судлан, намайг мэдлээ. Миний сууж босхийг та мэддэг бөгөөд хаа холоос санаа бодлоодыг минь ойлгодог. Та миний зам мөр хийгээд хэвтхийг минь наривчлан үзэж, замнал бүрийг минь сайн мэддэг. Хилэнээр минь ганц үгч байхаас өмнө харагтун эзэн та бүгдийг мэддэг. Та хойноос ба урдаас минь нөмрлөж, миний дээр мутраа тавьсан. Мэдлэг нь надад дэндүү гайхамшигтай. Өндөр бөгөөд би түүнд хүршихгүй билээ. Таны сүнснээс би хаашаа одох вэ? Эсвэл таны оршихугаас би хаашаа зүгтэх вэ? Хэрв би тэнгэр өөд очивол та тэнд. Хэрв би үхсдийн оронд орд ирээ засвал харагтун та тэнд. Үүрийн гэгээгээр жигүүрлэн далайн хамгийн алсын хэсэгт суувал тэнд ч таны мотор намайг удирдах, баруун мотортой надаас зурна. Хэрв би харанхуй үнэхээр намайг нөмөрнө. Намайг хүрээлэгч гэрлэн шүн гэвэл харанхуйч танд харанхуй биш бөгөөд шүнч өдөр мэт гэрэлтэн. Гэрэл харанхуй адил юм. Учир нь та гидс дотрыг минь хэлбэржүүлж, эхийн минь хөвлөд намайг бүрдүүлжээ. Би аимшигтай болоод гайхамшигтай бүтээгдсэн тул танд талархал өргөнө. Таны үйлс гайхалтай бөгөөд сэтгэл минь сайн мэднэ. Намайг нуус дотор бүрлдэж, газрын гүнд урнаар шаглагдаж байхад ч яс минь танаас нууцлагдаагүй. Дөрхөө олоогүй хүүрэл байхад минь таны нүд харж л байсан. Надад тогтоогдсон өдрүүд болоогүй байхад бүгд таны номд бичигдсэн байжээ. Аяа бурхан минь, надад хандсан таны бодлууд хичнээн нандин бэ. Нийлбэр нь хичнээн их вэ. Би тэдгэрийг тоолбол тэд эзний ширхгээс ч даван гарна. Сэрэгтэйч би тантай хамт билээ. Аяа бурхан минь, та буруутуудыг хөнөөх болтугай. Тиймээс цусд хүмүүсээ надаас холдогтун. Учир нь тэд таны эсрэг башрыг ярьж, таны эсрэг нүглийн өчр өөрсдөө өргөмжилдэг. Аяа эзэн, таны үзэн ядагчдыг би үзэн яддаггүй гэж юм. Таны эсрэг босгочдыг би жигшдэггүй гэж юм. Би туйлын үзэн ядалтай тэдний үзэн яддаг. Тэд дайснууд минь болов. Аяа бурхан, намайг судлан зүрхийг минь мэдээч. Намайг шалган бодлоодыг минь мэдээч. Миний дотор хөнөөлт зам, буй эсхийг харж мөнхийн замаар намайг удирдаач гэж хэлсэн. Амен. За тэгээд баярлалаа. Өнөөдөр хатан хамт ярилцсан. Оюунадаа маш их баярлалаа. Тэгээд хоёулаа ахаад бас энэ тухай өргөжлүүлээд ярилцъя те. Тэгээд Сонсдог Гэрэл подкастын уран ишлэл байгаа. Тэгээд тэр болохоор Ром 10:17 байгаа. Тэгээд хамтдаа энэ ишлэгийг хэлээд тэгээд дуусгацгаая. За 1 2 3 хэлхээс унгаа зэмлэлч. За окей. Тийм. Яарс нөгөө нэг хэрхэн нөгөөний подкастыг сонсоод ингээ цоолон бас ингээ уулзмаар байгаа хүмүүс би Монголоос явхаасаа өмнө явсан 7 8 сард явах. Тэгээд явхаасаа өмнө бол ингээ цоол идэд өгчтэй уулзаж болно. Тэгээд тийм учраас ингээ яг тийм нөгөө түрүүний хэлсэн шиг аав ээжтэйгээ ингээ хэлсэн чинь ингээ намайг ойлгохгүй байгаа. Тэгээд ингээ хэцүү байгаа хүмүүс цоолон байх юм бол ингээ хэд хэдэн хүмүүстэй уулзаж болох учраас ингээ холбоо барьж болно. Тийм онцгой. Тийм яа тэгэхээр миний зүрх сэтгэлээс ингээд тэрөсөр хүмүүсийг ойлгомоор байгаа учраас зүгээр үнгөө те боломжийг ингээд ашиглах хүмүүс тэгэл их биштэй хэдэд онцгой хүмүүстэй ингээд уулзаж байна. Тийм болохоор хөвчлэн холбогдож болно шүү. За баярлалаа. Маш гоё санал байна шүү. За тэгээд Ром 10:17 хэлээд хамтдаа өнөөдрийнхөө подкастыг дуусгая. За 1 2 3 итгэлэн сонсохоос сонсох нь Христийн үгээс ирдэг. Баяртай. Дараагийн дугаараар уулзцгаая. Bye. Үг хэлэхээс минь ч юм та надад дугтуулсан. Та надад дэндүү сайн хандах. Өсвөр авахаас ч юм та надад амгсан. Та надад энэрэнгүй байдаг. Хинжээч би хизээч дуусахгүй Бурхны агуулгай намайг олдлоо бууж өгдөггүй
цоцсошгүй агуулгаар хүртэх хэрэггүй би огт зохисгүй гэвч та өөрийгөө хинжээшгүй хязгаарч дуусахгүй Бурхны агуулгаар Эсрэг байхдаж хайртай миний төлөө та надад дэндүүсэн хандах үнцэнгүй байхад та бүгдийг төсөн та надад энэрэнгүй байна хинжээшгүй хязгаарч дуусахгүй Бурхны агуулгаар намайг голлоочогдоггүй цоцсошгүй агуулгаар хүртэх хэрэггүй би огт зохисгүй гэвч та өөрийгөө хинжээшгүй хязгаарч дуусахгүй Бурхны агуулгаар гэрэлтүүлэхгүй сүдэр мацахгүй уул байхгүй миний төлөө танд нэт заажуулж чадах худал нуршгүй хангаж байхгүй миний төлөө гэрэлтүүлэхгүй сүдэр мацахгүй уул байхгүй миний төлөө танд нэт заажуулж чадах худал нуршгүй хангаж байхгүй